Сайн байцгаана уу. Та бүхнийг Монгол Улсын Их Сургуулийн Генийн инженерчлэлийн лаборатори түүн дээр байдаг Монголын эвкрот эсийн өсгөврийн самтай танилцуулъя. Монгол Улсын Их Сургуулийн Генийн инженерчлэлийн лабораториос мэдчилж байна. Манай Генийн инженерчлэлийн лаборатори нь Монгол улсад цорын ганц байдаг эвкрот эсийн өсгөврийн систем буюу эсийн өсгөврийн цуглуулгыг агуулдаг юм аа. За эвкрот эсийн өсгөврийн гэдэг нь юу вэ? Тэгэхээр товчхон та бүхэн танилцуулъя. Эвкрот эсийн өсгөр гэдэг нь бол хамгийн энгийн амьд систем юм. Өөрөөр хэлэх юм бол инвитро нөхцөл буюу амьд организмас гадна эсийг тэжээлийн орчин дээр ургуулад түүнийг судалгаанд ашигладаг. За энэ ургаж байгаа эсийг бол эсийн өсгөр гэж хэлдэг байна. Тэгэхээр эсийн өсгөр нь бол хамгийн энгийн гэж хэлсэн. Тэгэхээр энгийн байна гэдэг бол бас зарим талаараа давуу талтай. Яагаад тэгэхээр эсийн өсгөрийг бол амархан ургуулж болдог түүн дээр төрөл бүрийн биологийн судалгаа туршилтын ажлуудыг хийж болдгоо. Ингээд төрөл бүрийн биологийн судалгааны ажлуудыг хийснээр гарсан үр дүнг бол хамгийн ойлгомжтой, товч, тодорхой, тэгээд амьд байгалийн өөрийнх нь шин чанарыг харуулсан байдлаар үр дүнгээ тооцож дүгнэж болдгоо онцлогтой. Тэгэхээр орчин үед биологи анагаа ухааны бүх судалгаа шинжилгээнүүд хамгийн эхлээд эсийн өсгөр дээр явагддаг үндсэн зарчимтай болжээ. Өөрөөр хэлэх юм бол хамгийн энгийн системээс эхэлж туршаад тэгээд түүн дээрээ гарсан үр дүн дээрээ үндслэн дараа дараагийн нийлмэл системүүд болох амьтан, за тэгээд энгийн амьтан бол илүү нарийн түүхтэй амьтан, тэгээд явандаа хүн дээр туршилтуудыг хийдэг байх нэ. Тэгэхээр биологи анагаа ухааны туршилтын дэд бүтцийн суурь нь эсийн өсгөр гэж хэлж болох юм а. Эсийн өсгөр байхгүйгээр ямар нэг нийлмэл биологийн үзэгдлийг туршиж судлах боломжгүй юм. За ийм учраас эсийн өсгөр бол зайлшгүй шаардлагатай лабораторийн нэг дэд бүтцээ зайлшгүй шаардлагатай дамжих нэг шат болжээ. Тэгэхээр Монгол Улсын Их Сургуулийн Генийн инженерчлэлийн лабораторид Монголд хамгийн том эвкрот эсийн өсгөрийн цуглуулга байдаг юм а. За манай лаборатори ойролцоогоор 20-с 30 орчим зүйлийн эсийн өсгөр дээр л байнга ажилдаг. За тэгээд энэ эсийн өсгөр бол шингэн азотод хадгалагдсан байдаг. Тэгээд энэ шингэн азотод хадгалагдсан эсийн өсгөрөө бид нэр хэрэгтэй үедээ ямар эсийн өсгөрөө гэдгийг сонгоод түүнийг туршилтаа тавьдаг. Жишээлх юм бол бид нэр илэгний эсийн өсгөрийг ургуулад түүн дээр илэгний эмийг туршиж болох юм, мөн илэгний вирусүүдийг туршиж болох юм, мөн бид нар ходоодны эс шаардлагатай ходоодн дээр судалгаа хийх юм бол хамгийн эхлээд ходоодны эсийн өсгөрлөд, за ходоодны эс дээрээ бид нар судалгаа хийгээд тэр эс маань ургаж гинөө үхчих вэ нөө, төр эс маань шилжин хөдлөлт нь сайн байна уу, хоорондоо наалтхан сайн байна уу гэдгийг мэдэж ингэж хийдэг юм аа.